박수 들어가면 다르게 되게 잘안 들어 커지구니 박수 땅 5천 땅 가라야 할까 커지구니 뭐래 나가래야 할것 같아 지금 나한테 커지구니 뭐래 가래야 할것 같아 허여인 무슨 버스 땅 5천 땅 가라야 할까 말하기 힘들게 뭐라니 허여인 야, 되게. 야, 되게, 너, 거슬러, 너, 새끼. 어수가 크구나. 숫자가 너무 많아. 아니, 새끼들이야. 그래. 독사물 안 먹으면 돌. 인데, 뭐, 나라고 하네. 순서도 같은 애들 하라고 하네. 그렇습니다. 독사마라 먹는 게 되게 좋아 보여. 어떻게 스틸린 독사마라 먹는 게. 그래서 스틸린 독사마라 먹는 게 엄청 나로 보여. 어떻게 좋아 сайхан боловчиг өөртөө нэжил одоо энэ малчин болоод чиний зовлон түүний одоо шатгаан болсон мөсгийг үзсэн одоо үлэгдэж ингэж одоо бодолж туурч мухгийн харах төрөлдөж байгаа энэ юмтун бүгдийг ийм байдалтай байгааг нь өөрөө мэдсээр байж ингээд орхичихж байгаа нь нэг өсөндөө маш боро үлд нэг өсөндөө талаас нь нөгөө нэг өсөс нь харуул тийм болчих байгаа шүү дээ тийм байна. Энтэн бүгдээ одоо ийм их хад зовлон ийм байгаа хэцүү бис тийм юм ийм хэцүү байдал. Дааг нь одоо харсаар яаж өөрөө одоо амар амгасан гэрх нэлээд амтун бүгдийг одоо энэ зовлонгоос нэг ихтэй арга замыг нь өөрөө олцоод тийм үү? За тэгээд тэрийг одоо амьтнд бусад амьтдад бусад одоо бодлоод одоо хүргэж таниулах тэр тал дээр одоо анхаарал тавихгүй өөрөө л одоо тэрийг хэрэгжүүлэн өөрөө өөртөө хадгалтад яваадах нь одоо маш одоо боо юм аа. Тийм болохоор би амсхан өөрөө одоо тэр амар амгалан зөвхөн зүгээр хамаг амт нь би одоо сэтгэлийн тэр одоо амраа мөхөд хүрвээ. За тэрний тухайд би өөрөө одоо тэр амтэн бүгдээ сэтгэлийн амраа мөхөд хүргэх оо тэр чадамжийг тэр их чадварыг хэн эзэлсэн байна вэ? Бурхан гэдэг тэр бодгол эзэлсэн байна. Тэгэхээр одоо тэрхүү одоо бурхны хатгуулсан тухайд сайн намайг сонсож байгаа маа. Яг ер нь бол одоо холын зорилго бол тэр сэтгэлийн төгс амар ам болон буюу бурхны утга. Аа тэгтэн бол тэр бурхны утга бүтэ нэг гэдэг чинь зөвхөн өөрийн маш жижиг жижиг тэр одоо зорилгуудыг биелүүлж ажил тэр нь очиж шүү дээ. Тэрнээс шүү дээ. Нэг том тэр зорилго руу шууд нэг хараагаар өсрөөд орчих юм зүйл ерөөсөй байхгүй. Тэр нь усан дээр 37 гарын алгацсан бүгднийг нэг хийсэн байх болоо. Үнийгээр аажмаа аажмаа өөртөө дадуулж, хөвшүүлж, ойлгох нь ойлгож, бясалгах нь бясалгаж, ухаарах нь ухаараад ингээд явсараа гад. Баг багаар хайж байна. Тэгэл яваад байгаа аажмаа. Тэр мэн нөрөө тэр одоо төсгөлсөн бухны хатуулга олмол төхөж байна гэсэн. Энэ үсэндөө хүний сэтгэл одоо тэр муу сэтгэл мусгэс ерөндөг болсон бодлууд хичнээн сан төрж ийн мус хичнээн сан багсаж байна. Тэгээ чинээл тэр бурхны утгаараа өгөөд байна л гэсэн үг шүү дээ. Өгч дээ. За тэгээ ийм сэтгэлээр одоо сонсох хэрэгтэй гэж сэтгэл.
3-т эхэл үний мөр хоосын цанар болоод энэрл нэг услыг услуулсан. Эслэглэл. За эхэл үний мөр бол одоо хоосын цанар болоод энэрл хайр хоёрыг услуулсан эслэглэл. Энэ хоёрыг одоо услуулж яддаг ийм зам мөр ахна. Энэ зам мөрийг одоо эслэглэснээр ямар үр дүнд өчтөн вэ? Энэрл хайрыг эслэглэснээр одоо өөрийн амгалан голчод өөрөө сайхан байна гэж бодоод тэрэндээ ингээд одоо ихэнх ханаад суучихт нь бусад амьтад одоо зовж санаж байгаа тэрэнд нөлөөд ийм цол бүгдэл өгөхгүй өөрөө өөрийнхөө амар амгалан голчод суугаад байна. Суугаад байна. Тэр одоо байдлаас үнэрл хайр зэрэг байх юм. За хоосон чанар бол одоо орчлонгийн мөхөгийн чинь бид нэр одоо мухтын ихээр ингэж одоо 100 даваад нэгсэн нь мухцсан учраас шунаа даваа мухцсан учраас шунжаага учраас уурлаад байгаа уурлаж байгаа шунал төрөд байгаа учраас амга тархал бий болоод байгаа. Ийм байдлыг бий болж байгаа учраас эртний янз атхан бодлого төрөд байгаа. Тэгээд ийм байгаа учраас бид нэр одоо эртний янз сэтгэлийн чанарыг цаалбан айдас гомд зохиолгоод ийм зүйлээ багтж байгаа. Тийм байгаа учраас бид нар одоо би хэлний одоо ясвартгүй үүдтэй гараад байгаа. Элен бүгэж явж үзсэн дүнд юмсын одоо яг бодит мөн чанар, оршихуй мөн чанарыг ойлгож чадаагүй. Тэр нэг мухуу бодлоос би болоод байна. Тэр нэгсэн дээр юмсын бодит оршихуй мөн чанарыг тодорхойлж чадах тэр оюун нь бол одоо юу нэг хоосон чанар. Хоосон чанарыг ойлгосон. Хоосон чанарыг ойлгох юм тоход шүтлэгсэн уршихуй болох хэрэгтэй. Тэр нөөсөндөө шүтлэгсэн уршихуйд тулгуурсан хоосон чанарыг ойлгосон ойлголтод нөөсөндөө энэ орчлонд ингэж эргэлдээд доод байгаа. Тэр орчлонгийн уг язгаар яваад таслах. А тийм том болж байгаа юм аа. Тэр нөөсөндөө хоосон чанарыг олсон. Аюун болоод энергийн нөөсдөө бас хослуулсан таслах нь орчлон болоод өөрийн одоо амгалтанд ангиж одоо туушрах энэ нэг унтаа байдалд ороод байгаа. Энэ хоёр байдлаас л гэлэх гэдэг юм аа. За тэгээд сая хөлөг нэмрийг намсахад бол одоо бодин дэдэд сэтгэлийг үсгэх гэдэг. Тэгээд зэрхүү одоо бодин дээр сэтгэл үүсгэх юм байна. Бод сэтгэл үүсгэх юм. Зэрхүү бод сэтгэлийг үүсгэхэд хэрхэн яаж одоо хэрэгжүүлэх вэ? За энэ хоёр аргаар энэ хоёр хэсэг тувааж амлах юм гэж байна. За эхлээд одоо бодин сэтгэлийг үүсгэх дотор хоёр арга гэж. За бодин сэтгэл дотор бол одоо хоёр байна. Хоёр янзын бодин сэтгэл байна. Янгуух бодин сэтгэл. Санаах бодин сэтгэл. Янгуух бодин сэтгэл бол одоо астрал энерги дээр суурилсан дөрөв нэгэр сэтгэл дээр ярьсан сэтгэл бол одоо тэр бодин сэтгэл. За тэрийг бол одоо янгуух бодин сэтгэл. За чангуух бодин сэтгэл гэдэг нь хуусан чанарыг одоо ингэж амьд хуваарч байгаа. Хуусан чанараа батгах чанарыг одоо шинжлэн одоо хангаж байгаа. Тэр сэтгэл зүйд чангуух бодис сэтгэл. Тэр чангуух бодис сэтгэл нь бол яг бодис сэтгэл яг биш ч гэсэн. Тэр өөрөөр нь зөвхөн чангуух бодис сэтгэл гэсэн нэр өгчөж байгаа юм. А тэгээд тэгэхээр одоо энэ хоёр бодис сэтгэлийг үүсгэх аргын өгсөндөө яриад тэгээд хэрхэн яаж одоо хэрэгжүүлэх вэ? Энэ хоёр хэсэгт хувааж ирж байна. Анхан бол одоо тэр янгуух бодин сэтгэл үүсгэх арга нь одоо ярих та. За энийг одоо тэр бодсон 37 гараад үндсэн шүлэг дотор нь үүж ялцсан. Тэргүй шүлэг саяас надад намхан тэргүй шүлэг саяас намайг хайрласан. Одоо их усн амтын бод. Тавж ах бай. Юу гөрөө жаргаад
юу хийх вэ? Ийм юм ачаар хязгаарыг өнгөн бүгдийг хэлэхэд тухай. Өдийн дэс тэгнэр үсэх нь. Болгоос нь хэвгүүд нь гарын алхам оо гэж. Химийнхэн утх нь болоос гэж. Тэрхүү шүүс цагаас орчлонд төрөх үед надад маш их цагшгүй өнөрс харин сэтгэлэн уудлаа. Өөрийн амнаас ачлуу нэхрийлэн гарч наа тэгээд одоо үсгэн хүмүүс болсон ачтан их усны зургийн цэлийн амтан эдгээр бүгд орчлон хаяад хүмүүс аяарна. Хүчтэй бөгөөд хатуу их зовлон үн удаан цаг хугацаа нэрвэгцээр байгаа. Одоо нэрвэгцээр байгаа нь аяга нэний үсэнд одоо амтан бүгд бол одоо тэргүй шүүсээ миний одоо ээж болж ирсэн юм аа. Ер нь бол одоо хүний ухамсар гэдэг бол тийм эхлэл гэж байхгүй. Төгсгөл гэж байхгүй. Ер нь ертөнцийн орон цаг хугацаа одоо тоосны цар юм хүн тоос гэх юм. Эдгээр зүйлүүд бол ерөөсөө эхлэл гэж ярьж байгаа. Төсөл гэж ярьдаг. Өөрөд нэгнэр бол одоо яаг юм бэ гэхээр хэлбэрэл өөрчлөгдөж байна. Хэлбэрийн өөрчлөлтөөр одоо зарим үеийн шинэ хоорондоо ингэж хурал шинэ ертөнцийн бий болно. Тэр хурлын энерги хүчин дуусаад байна. Устж өгөө. Устж өгөө болохоор хомхон тоос гэдэг заавраа. Үнийн нэг болгохгүй. Өөр нарийн төвшөнд. Замхраа даа. Э дахиад нэг цаг хугацааны одоо айсаар ингэж ярьж байгаа. Та бүхэн бүрэлд хоорондоо цуглуулж үйл бас нэг боломж нь тийм нөхцөл бүрдэ дахиад асаад шинэ ертөнц бий. Ийм их юм аягаар бас орчлон болгоод хөвсөн өөрчлөлт явагдаа гэж. Энэтэй ижилхэн хүний сэтгэл гэсэн яг л юм. Хүний сэтгэл гэдэг бол ерөөсөө анхан үүссэн эхлэл гэж байна. Үлд нь одоо төгсөн дуус төгсгөл гэж байна. Тийм нэгэн зүйл байна. Сэтгэлийг бол одоо бид нар хүний одоо энэ тарих юм ахдаас шал тустай зүйл гэдэг нь одоо олон зүйлээр ингээд батлагдаад байгаа юм. Одоо ингээд ур тоо төрлөс санаж аваад юм. Яг зөвхөн бас юм шинэм одоо гадны биетүүд хүний биед орох амгийн сонь нь болохоор одоо юу шүү дээ. Өвхөд босч ирсэн хүмүүс байгаа гэсэн. Одоо тэр 1970 оны нэг Америкт нэгэнтээ судалгаа тэр номон дургацсан гэсэн. Нэг 200 гаруй хүнтэй судалгаа хийсэн. 200 гаруй хүн гэхээр дандаа клиник хөглөр өвхөлд орсон. Тийм хүмүүс тэр судалгаа хийсэн. Тэгээд тэр хүмүүсийн судалгаа яхад бол сүүлд нь одоо сэрэд босч ирсэн. Клиник хөвгөлд ороод тэгээд буцаад амьдсан. Тэр хүмүүсээс асуухад бол ер нь яг ухамсар байдагт бол одоо бүрэн дүрэн итгэсэн. Тэр хүмүүс одоо яг тэр клиник хөвгөлд орж байхад ямар ямар зүйлүүд ямар ямар шинжтэй зүйлүүд өөртөө мэдрэгдэж байсан, харагдаж байсан. Яан зэн тийм ярьт. Энэ ихэнх нь бол одоо ингээд өхөө дахин ингээд хамаг одоо гэлийн бүхэлд орохоор ч хүн чинь ингээд одоо юу болчихж байгаа шүү дээ. Хамаг одоо усны эрүүл юу гэдэг нь зэрэг зөөх юм уу гэж бодлоо бүгдээр одоо ингээд зогсоод ерөнхийдөө нэг тийм харахад бас нэг өгцөн байдаг. Тэгсэн хэрнээ одоо юу яагаад ямарч тийм юу болно би зогцсон юм даа ямар нэгэн өөрчлөлт авахгүй байгаад байна. А яг тэр хүмүүсийг ингээд бас нарийн багцаар ингээд одоо тархинд нь ингээд судалгаа хийв. Тархины цаанаас нь жижигхэн нэг аа нарийн төвшөнд нь дохиолж байгаа.
бол одоо үсэндэ тарих болон гэдэг бараг юу болсон үйл ажиллагаа бараг ахсан. Тэгээд одоо янз бүрийн хамаг тэгээд тийм тэгсэн юм ингээд байгаад байна. Тийм хүмүүс тэ маш их судалгаа хийсэн. Тэгээд өөхөд нэг өсөндө босч ирсэн тийм хүмүүс тэр судалгаа хийгээд юм уу. Тэргүүрээ бол одоо тэр хүн юу хийсэн? Ухамсар гэдэг зүйлээ ямар ч юм бидний сэнд тархинаас бол тал өөр зүйл. Бидний сэнд бие арга тал одоо тусгай тустай гэм онцгой зүйл. Тэгэхээр нэгсэндэ энэ иймэрхүү маягийн одоо судалгаанууд яваад байгаа. Тэгээд дээрэс нь одоо хүний одоо ухамсарч юм бол одоо орж гараад үний бинт дэ янз янз гадны бизнес орж ирэв. Хүмүүсээр хоёр төвчд хүмүүсээр орж ирэв. Одоо энэ янз янз бүр мод гэдэг амьдрал талтай. Өөрөстэй мэднэ. Өөрсдөд. Эхнийхээр ингэ үзэхээр ухамсар бол ингэ. Нэгээс нэгээр шилжиж явдаг. Тийм нэг төлөв байдлаас үл багана. Тэр нэгсэндөө ухамсар бол одоо нэгээс нэг төлөв шилжиж байгаа учраас ухамсар нь өөрөө одоо их наан тах. Үүний ухамсар чинь одоо нэг одоо бит зүйл дээр оршоод тэр бит зүйлээс ахаад ингээд өөр нэгэн бит зүйл рүү шилжиж ингээд яваад байдаг. Өөр ухамсар чинь их наан аа. Их нь бол одоо энэ гэж тайлбар хийх байхгүй. Юу ухамсарын эхлэлтийг тайлбарлах юм бол юу ч хөөхөд ухамсар эхлэхэд гэж юм бол ухамсар бол нэг зүйлээс бүтэх болно да. Ямар нэгэн зүйлээс бүтэх хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр ухамсар бол одоо ухамсарын мөн чанар гэж юм байна. Ухамсар бол одоо гарт баригдаж нүдэн тусад гэдэг юм зүйлээс биш тийм. Хоёрт бол ухамсар бол тийм юм нэгэрдэг ойлгодог. Зэр нэг юм амтэй зүйл байгаа гэж байна. Амтэй юм ямар мэдэрч ойлгохгүй. Тэгэхээр гад баригдаж мэдэн тусдаг. Бүхэн тэрийг юу гэж мэдэрдэг вэ гэхээр өөр хүн мэдрэмжэл мэдэрдэг. Тийм болохоор ухамсар бол энэ ийм зүйл яа. Тэгэхээр ийм зүйлийг юу бүтэж чадах вэ? Тэгэхээр бас ийм зүйл бүтэж чадах байхгүй. Түүнээс одоо гэнт оргу хоосноос ухамсар бий болчих. Эсвэл одоо нэг тийм одоо ухамсар биш зүйл ухамсарыг бүтээх юмч боломжгүй. Бүх юм бол өөрөө өөртөө язгуур огсаа хэвчээ. Өөрөө бүтээх бий болгох тийм одоо чадтай. Өөртөө одоо мөн чанар нэг. Өөр мөн чанар өгнө. Ийм гурван зүйл бүрдсэн зүйлээс юм одоо бүтдэг гэж байна. Тэр нэг өссөн зам. Тэгм амьдлэг зүйлээс амьдлэг зүйл нь болно гэхээс л ямар ч амингүй ямар ч одоо юу гэдэг нь амьдрэхгүй ямар ч мэдрэмжгүй ямар ямар ч ойлгох чадваргүй тийм зүйлээс ямар ойлгох чаддаг ямар мэдэрч чаддаг гэдэг нь ухаарч чаддаг амьдлэг чанартай байна гэдэг нь боломжгүй юм. Бэно уучлаарай дама царгад ер нь юм сонсогдохгүй байгаад байгаа. Та чихвчтэй байгаа юм болов эсвэл заалнаас бас мессеж ирж байна. Дуу арай бүдэг байна гэд. Оо за. Одоо яаж вэ? Одоо сайхан тод байна. Төрөний ярианад ямар ч сонсогдсон бол чивчтэй бол яг гайгүй сонсогдсон. За тэгэхээр нэг өсөндөө ухамсар бол одоо өөрөө тийм юм чанартай байгаад байна гэхээр. Тэгэхээр нэг өсөндөө ухамсарыг бол одоо үүсгэдэг зүйл нь ухамсар ухамсараасаа л бий болох юм байна л та. Одоо жишээ бид төр төмс тарилаа гэхэд төмс бол төмснийхөө өрөөс бий бол. Тэр төмсний өр хинээс бий болох вэ гэхээр бас нэгэн одоо ургасан төмс. Тэр төмс одоо өөрийнхөө үрийг үлдээд
ингээд тэр үрээс нь томсроод ингээд ерөөс нь нэг тийм бүх юм өөр өөрийнх нь өөр өөртөө язгуур ухсан ижил өөр өөрийг нь үүсгэх чадамжтай суур мөн чанарын хувьд ижил. За суур мөн чанар гэдэг нь одоо ховсон орчлогддог суур мөн чанар тийм байх шүү. Тэгэхээр суур мөн чанар нь ховсон өөрчлөгддөг юм бол суур мөн чанар нь ховсон өөрчлөгддөг тийм зүйлээс суур мөн чанар нь ховсон өөрчлөгддөг тийм зүйл би болох уу гэвэл би болох юмч боломжгүй юм байна л да. Тэгэхээр нэгсэндээ ийм гурван зүйл бүрдэх ёстой гэж бүх зүйлээс. За хүн гэсэн ижил юм шүү дээ тийм ээ. Хүнээс бол одоо хурга шиг гараад ирэхгүй юм. За тэгэхээр хүн бол хурга шигтэй бол одоо язгуур огсооны хавдал шал ондоо. За тэгээд хүн бол одоо хурга шигийг өөрөөсөө төрүүлэх тийм одоо нөхөндөө чадамж хүний одоо энэ бие явнаасанд бол байхгүй. За гуравт нь бол яг суур мөн чанарын хувьд ижлэх юм байна шүү дээ. Суур мөн чанарын хувьд хоёулаа ховсон орчлогдод нэгж чинь ижлэх юм боловч яг тэр гол одоо хоёр зүйл нь бол одоо өөрөө гоо учраас нэгсэн доо. Хүнээс бол одоо тэр хурах шиг ингээ үүсэт явахгүй гэдэг ижил. Тэгэхээр бүх зүйл өөр өөрийнхөө өөр өөрийг нь үүсгэн бий болгодог тийм зохилдсон. Язгуур зохилдсон. Өөрөөр нь би болох дүр оо чадвартай за тийм зүйлээс би болох нь гэж. За тэгэхээр нэг өсөнд ухамсар гэдэг энэ зүйл бол одоо биднээс юм одоо тэргүүчгүй цагаас үдэг хүртэл ингэж явж ирсэн. Тэгэхээр энэ бол одоо ямар нэгэн байдлаар заавал энэ ухамсар өөрөө үйл хураадаг. Тэр хураасан үйлэрээ ингэ төрөл дамжиж явдаг юм л дээ. Бид нар ухамсар дээр одоо ямар үйлийг хураагаад ямар одоо бодлыг илүү дадуулсан байна. Ямар одоо үйл бодол хоёрт илүү их одоо тэр бодол нь хүчтэй байна. Ямар үйл бодол хоёр нь одоо илүү их одоо дамгаалж байна. Тэрнээс хамаарал бид нар одоо ямар төрөл авах вэ? Ямар төрөл дээр одоо ямар газар орнд ямар дуу төрхтэй тийм ээ? Ямар зан авиртай хэдийн хэмжээний одоо наслах гэх мэтийн тэр үүлүүдэд бид нэр өөрсдөө ингээд урд урдны төрлүүдээс хураагаал хураагаал одоо ч гэсэн бид нэр хойд хойдын төрөлдөө ямар нэгэн төрөл авах үүлэн бол хураагаал явж идэг. Тэгэхээр нэгсэнд энэ бол одоо ингээд тэргүүлшгүй цагаас яг л нэг ийм процессор дамжиж ирсэн. Тэгэхээр ийм процессор дамжиж ирэхэд бид нар одоо тэргүүлшгүй цагаас бидний одоо авсан төрөлд ийм төрлийг би авсан, ийм төрлийг аваагүй гэдэг зүйл бол байдаггүй байна. Тэгэхээр бид нар тэр аваагүй төрөл гэж байхгүй, очиагүй орчлонгийн орон гэж байдаггүй гэж тийм ээ. Яг бид нар бурхны оронд бол очиагүй гэж магадгүй бурхны орон бол орчлон гэж тооцохгүй шүү дээ. Тэгэхээр бид нар тэр очиагүй газар орон гэж байхгүй, төрөөгүй төрөл гэж байхгүй, амсаагүй зовлон гэж байхгүй, эдлээгүй орчлонгийн жаргал гэж байхгүй. За тэргүүлшгүй цагаас бол бид нар ийм зүйлүүдтэй ингээ хураага мэдлээ дансаад мэдрээд явж байсан. За тэгэр тэр төрөл тутам төрөхөд намайг одоо төрүүлсэн их гэж байх хэрэгтэй гэж тийм. Тэр төрөл тутамд одоо би хүн болж хүний төрлийг бол би тоошгүй болон одоо авч ирсэн адгуу самтны төрөлч юу. Бэрдийн төрөлч юу, тамын төрөлч юу, тендерийн төрөлч юу, хаа газар ингээл элдв янзын төрлийг бид нар тэргүүлшгүй цагаас авч ирсэн. Тэр төрөл тутамд одоо хүн болох тоолонд миний одоо хүн болох тоолонд намайг миний ээж болж ирсэн тийм юм. За тэр амтан бүгд бол одоо миний хүн болж төрсэн тоо хэмжээ бас хязгааргүй тийм. Хязгааргүй учраас амтан бүгд гэсэн миний хүн болох тоолонд миний ээж болж ирсэн. Адгуус амтан болж төрсөн ч байдаг. Тэгэхээр нэгэсэн доо тэргүүлшгүй цагаас ингэж миний их болж төрж исэн энэ амтан бүгд надад бол одоо асар их ач холбогдолтой юм аа гэж. За тэгэхээр энэ насны ээж одоо их мэн намайг төрүүлэх гэж ямар их одоо
юу туусан байна тийм ээ. Зовлон бэрхшээл туусан. Ер нь зүгээр ингээд ажиглах юм бол тийм ээ. Ингээд харах юм бол бид нар бол одоо ээжтэй яа юу өгсөн байна гэхээр биднийсээ ээжтэй өгчсэн зүйл бол байнга л бэрхшээл зовлон шүү дээ. Тийм ээ. Одоо ээж биднийсээ гидсэндээ тээгэл явснаас эхлээл тэр цагаас эхлээл ерөөсөө бид нэр айлаад ээжтэй бол нэг жоохон барамт болж исэн ээжтэй хэцүү бэрхшээл зовлон дараа болол тэгжэл явж исэн ер нь бол ингэдэг хөндлөнгөөс арах юм байна. Яг ээжийн сэтгэл бол өөрө үнэхээр чин сэтгэлээсээ хайрласан тэм сэтгэл байдаг учраас тэр өөрөө бол одоо надад одоо гай бол одоо надад бэрхшээлтэй гэсэн тэр ухамсараар ээж хүмүүс ерөөс харддаг. А гэхдээ зүгээр хөндлөнгөөс ингээ харах юм бол би бол ээжтэй бол ээжигээ бол би нэг нилээ хэдэн жил бол өстө нар нилээн зовоож байгаа шүү дээ тийм одоо хүн бо хүний хүн болгож өсгөн гэдэг ч юм асар их тэг ихүүнээс маш их тийм хичээл зүтгэл маш их одоо би сэтгэлийн тэр их одоо эрч хүч шахуугдчихэд тэг ингээ харах юм бол миний хувьд бол ингээд харах юм бол ээж ихэн гэсэн тэг 10 сар тэг. Тэгээ төрүүлэх гэж одоо маш их боссон. Тэгээ тэрийг төрүүлж дуусчаад доор хийж нэг 5-6 жил бол ингээд. Ер нь ингээд хараанаасаа салгахгүй өсгөж хүмүүжил. Тэгээ бодоход бол ингээд асар урт хугацааны маш их тийм хүч төвчээр маш их тийм одоо олон зүйлийг өөрөө зольж өөрт хэрэгтэй өөрийн гоё сайхан өөрт нь одоо чухал гэсэн тийм зүйлүүдийг ер нь л одоо бүгдийг одоо золиол золиол тэр өөрийнхөө төлөө тийм. За тэгж их одоо надын төлөө тийм их зүйлийг зориулсан байх юм л маш их бэрхшээлээ даван тус. Тэгэхээр энэ бэрхшээл бүгдийг энэ зүйлүүдийг зөлд чадсан юуны хүч юм бэ гэхээр ерөөсөл үрэ гэсэн тэр л инэрэл хайрын л хүч байгаа байхгүй. Үр юу ч тэр үрэ гэсэн инэрэл хайрын хүч байхгүй байсан бол юу юу хүч миний төлөө зөлд чадахгүй шүү дээ. Юу ч зөлд чадахгүй. Тэгэхээр яхааггүй нэг ихэн сэтгэл дээр ингээд ад ихлэнгууд тэр зовлон жаргал гэдэг бол яг тэр хүний сэтгэлийн тосгол байгаа хгүй тосгол хөндлөнгөө сарахад бол тэр үр бол тэр үр хөөхөд бол ээжд бол байнгын л нэг юу тариад нь шүү дээ тийм ээ хэцүү зүйл бэрхшээл зовлон хөндлөнгөө сарахад бол үн ядаргатай байгаа шүү дээ а гівчиг тэр нь бол тэр ээж хүнд бол нэг тийм хэцүү ядаргатай зовлон биш юм аа яа тэгэхээр тэрийг болцоог тэр үрээсээ одоо хариу нэгсэнтэй байдлаар үрээ хайрлаг уучирсан. Тэгэхээр нэгсэндөө зүгээр энэ их үрийн одоо хайрн дээр хавал үзэхэд зовлон жаргал гэдэг нь зүгээр хүний сэтгэлийн тусгал, хүний өөрийн сэтгэлийн тэр нь хүч. Сэтгэл зүйн тэр хүчээс маш их шаард харгалзаад. За ингэ зүгээр энэ насны ихтэр ингээ бодохоор энэ насны их бол бид нарт ямар их ач холбогдолтой юм. За тэгэл энийг нь тэр урд урдын төрлүүдэд ээж болж исэн бүх амьтандаа хүн болж төрөхөд намайг хүн болгож төрүүлсэн тэр бүх төрлийн ээж нар тэр ингэж шилжүүлж бодох. За тэгээд ирэхэд нэг басан доо амтан бүгд бол надад ямар хацтай ачгаа мэт юм бэ гэдэг. Нэг жоохон ч ихсэ ойлгоно гэж. За тэгэхээр энэ ингэж их одоо орчлонгийн зовлон бол одоо бидний өмнө гарсан тийм дун төрлөختний үе, баг төрлөختний үе одоо дун төрлөختний үед л одоо хүний зовлон гарсан. Тэнгэрийн зовлон гарсан. За нөгөө шунал, хуур, мохо, гата, амг хүний сэтгэл дээрээс энэ шунал бий болох. Уур бий бол, омог бий бол,
атаархал бий болох. Энд чирээс л хүний сэтгэлийг ингээд байнгын тийм нэг одоо төлбөр үгүй, тогтвор үгүй, амглан тавиан бас болгож байна. Ямар ч тийм жаргалгүй. Яг шонол бол нэг тэрхэн үедэл нэг тааламжтай юм шиг боловч тэр нь өөрөө яг сайн ажиллах юм бол хүний сэтгэлд маш тийм юу бий болгож өгдөг тийм ээ. Илүү их тийм одоо юу гэх юм бэ, шанал илүү их одоо тэрнээс үүдсэн дараад нь яг тух тэрхэн үедээ нэг тэр шунал нь өөрөө бол нэг өөрт нэг таашаалтай юм шиг боловч яг тэр таашаал дуусаад ирсний дараа тэрний дараа ч бас эхлээд сэтгэлд маш их одоо юунод бий болдог тийм ээ. Айдсууд бий болох, маш их одоо тийм шанал бий болох, маш их тийм хардал сэрдэл бий болох, маш олон янзын тийм одоо юунууд, гомдлууд тийм зөвхөрлүүд ингээд янз янзын тийм одоо биднээс сэтгэлийн тийм элдэн янзын зовлонгууд бий болох, сүр төр шунал төр яваатдаг. Тэгэхээр шунал гэдэг бол өөрөө ерөөсөл зовлонгийн гол гогцон баг. Гогцон баг. Тэгэхээр зур юмд тийм шунахгүйгээр хандах л тэр шунаад байгаа шунлыг жоохон хазаарлах. Тэгэж хандах нь илүү чухал болчиход байна шүү дээ, тийм ээ. Уур бол бүр ойлгомжтой. Уур бол ерөөсөө хүний ерөөсөө хязгаарч амар амгалан болох байх боломжгүй. Уур төрөлөл хүн бол одоо өөрийнхөө өөрийн сэтгэл бол одоо 100% зовн. Сэтгэл бол одоо маш их тийм одоо юунд давтдаг шүү дээ. Хямрал давтдаг. Тэрийгээ дагаад одоо хүний бие организмд одоо асар их хортой. За атаа хорсол. За атаа хорсол бол одоо төрхөл юм бол тэгэл тэр чирээс хүний сэтгэлийг бол ингээд дотроос нь ингээд хорсгоол хүний сэтгэлийг дотроос нь өөрөө ингээд маш их шаналгаж зовж дээ. За амг дэрэнгүй сэтгэл нь амг дэрэнгүй сэтгэл бол бас л тань бас л нөгөө шуналтай байжл. Бас л дараад нь шуналаас үүссэн ямар ямар зовлонгууд юм тэрэн шиг дэмэл зовлон дөхөний хөргөж өгөөд өгдөг. Тэг ингээд бодохоор амтэн бөгөөд ерөөсөө нэг ийм сэтгэлийн маш их юм одоо хортой байдаг. Сэтгэлийн хор гэж хэлээд шунал уур мох хатам энэ сэтгэлийн хорд гэж сэтгэлээ базуулсан байна. Эннээс үүссэн сэтгэлийн асар их зовлонгууд бий болж. Тэрнээс үүдэд биед нь маш их зовлон бий болж. Тэрнээс үүдэд ясвартхангүй асар их үйлдэл бий болж. Ясвартхангүй үйлдэл бусдад хор хүргээд өөртөө хор хүрэх нь бүр ойлгомжтой. Тэр ингээ үзэхээр ерөнхийдөө амтан бөгөөд орчлон болоод муу заяаны энэ их зовлонд ингээд энэ л шаналаад байна. Энийн шалтгаан нь юу гэхээр сэтгэлд нь байгаа даа. Тэгэхээр энэ амтэн бүгдийн нөхцөл байдал ингээд харахаар яг надтай ижилхэн юм байна гэж тэнэ. Өөртөө ч ижилхэн. Тэгэхээр нэг бас энэ амтэн бүгд яг өөртөө ч яг ижилхэн ингээд зовж байхад тэр амтэн бүгдийн зовлон ерөөсөө тоохгүй. Ганцхан өөрийнхөө тэр одоо зовлон зүтгэ ганцхан өөрийнхөө амар амгалан гэрхэмлээ. Би өөрөө л одоо тэнгэр хүний сайн төрлөг авъя. Би өөрөө л сайхан ингээд өөрөө одоо доо борлуулаад явчих гэдэг шиг ингээд явах. За тэр төдий биш. Би өөрөө л ганцхан зовлонгоос гэтэл чигээд. За тэрхүү одоо зовлонгоос гэтэлхэд зам мөрт суралцаад эцсийн сүлдээ одоо архатны хот, нирваны хот гэдэг бол олж болох юм аа гэж. За энэ бол одоо олж болох л юм тийм ээ. Ганцхан одоо өөрийнхөө тусад тэр нирваны амгалан аштын гэхээс аштын амар амгалан бол олж болох нь байна л да. А явчи тэр нь бол одоо юу болж байгаа нөхөр өөртөөгээ ижил бусад амтэн бүгдийн тэр их зовлон одоо үл тоомсорлоо тэднээс нь одоо гэсэн та огоорч гээж байна шүү дээ. За энэ нь бол одоо үнэхээр зохисгүй маань гэж. Яг ингээд учир шалтгаанаар нь хөөгд бодох юм бол энэ ч юм бол маш тийм амтэн бүгд
өөрт насар ихтэн ач гавьяатай тэр амьтан бүгдийн тэр их одоо зовлон. За ач гавьяатай биш юм а гэхэд өөртөө яг ижилхэн тэр амьтны зовлон одоо ингэж хэрэгсэхгүй тэрийг одоо ингэж хөсөр хайж ингэж явж байгаатай ижил байна гэж. За тийм юм учраас би одоо амьтан бүгдийн өөртөө ижил бас л надтай ижилхэн зовлон өсч амглан одоо амглан өсч зовлон өсдөг. Бас л надтай ижилхэн энэ одоо энэ сэтгэл болоод би сэтгэлийн зовлон энэс үүссэн одоо хэдэн янзын энэ орчлонгийн хэдэн янзын зовлон бас л ингэж төөрж бодолч ингэж явж байгаа гэж. Тийм болохоор энэс нь би одоо амьтан бүгдийг гэтлэг яа гэж. Тэхийн тоонд би одоо тэр гэтлэгч чадах тэр гайхамшигтай одоо боломжийг өөртөө олж чадсан бурхны утгыг олж ял гэж зориод байна. За энэ олохын тухайд энэ бурхны утгыг олё гэж ингэж бодож байгаа нөрөө бодин сэтгэл юм аа гэж тийм. Тэгэр нэг өсөндөө тэр бурхны утгыг олъё гэдэг нь тэгэхээр яг эцсийн зорилгоны үүн гэхээр эцсийн зорилгоны үүн гэхээр бусдад туслах байх нь шүү дээ. Эцсийн зорилгонд бусдад туслах. Тэр бурхны утга бол эцсийн зорилгоны мөн байх нөхөр биш байх нь. Тэр төсгөгэрлийн утга бол эцсийн зорилгоны мөн өгөхөд биш байх нь. Эцсийн зорилго нь хамаг амьтанд туслах. Тэгэхээр ерөөсөө эцсийн зорилго нь хамаг амьтанд туслах. Гэхдээ тэр хамаг амьтанд туслахад хамгийн гайхамшигтай чадварыг эзэмсэн тэр бодгол нь хэн байна гэхээр бурхан байна л гэж хэлээд байгаа байхгүй. Тэр одоо хамаг амьтны тусалхын тухайд яах ёстой гэхээр эхлээд өөрөө хамаг амьтны тусалж чадах тэмнэг сэтгэл зүйн маш их одоо хүчтэй байх хэрэгтэй шүү дээ. Амьтны туслана гэдэг чинь нэг маш тийм хүнээс маш их тийм сэтгэл зүйн хүч шаардж байдаг тийм. Бусныг ойлгох маш их чадвар шаардж байдаг. Тэгэхээр нэг өсөндөө тэр сэтгэл зүйн тэр асар их хүчийг өөрөө олж авах хэрэгтэй. Тэгэхээр тэр сэтгэлийн тэр асар их хүчийг олж аваад сэтгэл дотроо одоо үнэхээр одоо өөрөө өөрийнхөө сэтгэл дотроосоо тэр хизээч унтаршгүй хизээч мохошгүй тийм нэг гайхамшигтай сэтгэл зүйн тийм хүч тэр их гайхамшигтай сэтгэл зүйн тэр амар амгалан тийм ээ тэр одоо сэтгэл зүйн хүч тэр амар амгалан бий болгох оюун бодол нөр маш зөв оюун бодол байх хэрэгтэй зөв юмд мухрааг байгаа бодит байдлыг оршихуун мөн чанарыг яг байгаагаар нь оноож ойлгож ухаарч чадсан дээрэс нь амьтан бүгдийг үнэхэр чин сэтгэлээс энэс чарилж чадсан. Тийм нэг бэлэг уян өөрт нь байх хэрэгтэй байна шүү дээ. Тэгжвэж тэр чинь амьтан бүгдэд тусвар чадах тийм нэг одоо сэтгэл зүйн хүч өөртөө бий болооч шүү дээ тийм ээ. Тэгэхээр тэр нэг гайхамшигтай сэтгэл зүйн хүч тэр сэтгэлийн тэр сэтгэл зүйн хүчийг бий болгох тэр арга ухааныг өөрөө ингэж өөртөө хэрэглээд өөртөө туршаа тэрийгэ бүр ингээд өөртөө бүр эзэмшээд төлөлд нь хүртэл ингэж хөгжүүлж чадсан. За тэр амт одоо бодгол бол бурхан байгаа даа маа. Тэр бурханы утгыг олцсон цагт бол нөгөөсөнд амтын тус хийнэ гэдэг бол илүү их одоо төгс төгөлдрөөр илүү их гайхамшигтайгаар би амтын тусыг хийж чадах нэ. Тэрнээсэнд тэр гингэрсэн бурханы утгад хүрхийн тухайд л тийм ээ хүрч хүрх нь өөр тэр хүрх зам мөрд суралцсаж явж байгаа нь өөр а тэр зам мөрд суралцхын тухайд мэдлэгдэж байгаа нь өөр өөртөө ч тустай бусдад ч тустай тийм гайхамшигтай тэгэхээр нэгсэнд амгалангаас амгаланд зорчдог гэж тийм ээ нэгсэнд өөртөө тустай бусдад тустай тийм мэдлэгээр өөртөө тустай бусдад тустай тийм одоо зам мөрөөр өөртөө ч тустай бусдад ч тустай тийм одоо үр дүн олд юм а гэж. Тэгэхээр энэ нь болоо нэгсэнд амгалангаас амгалан руу явдаг гэж тийм. Зовлонгоор амгалан бүтээдэг биш.
амгалангаар амгалан бүтэд ийм замар юм. За тэгэхээр нэгэсэндээ бурхны нутаг олно гэдэг юм. Нэг юм өөрө төр бурхны нутаг олоод жаргах гэдэг тийм ойлголт юм байна нөхөн. Юуроос биш явах юм шүү дээ. Зүгээр л бусдад. Бусдад туслахын тухайд л бусдад туслах хамгийн гайхамшигтай хамгийн одоо үр дүнтэй тэр зүйл нь хин байна хөр бурхан байна л гэж. Тэгэл тэр бусдад туслахын тухайд л тэр бурхны нутаг олох гэдэг болохоос ш. Бурхны нутаг олчих юм бол өөрөө нээ сайхан ямар ч зовлонгүй ингээ сайхан байгаад тань гэсэн төсөөл хүмүүст байгаад итгэдэг юм. Тим зүйлээс биш юм аа гэж. За тийм болохоор би одоо бурхны нутаг олохын тухайд урд өмнө заларсан бурхан болоод бусдад нугууд анхан хэрхэн яаж амьдныг одоо энерж хайрлах энэхүү одоо сэтгэлийг үүсгэж тэрэнд одоо суралцж явсан байна. Яг тэрэн шиг би ч гэсэн бодийн сэтгэлийг болон энерл хайр энерл хайрын энерл хайр болоод бодийн сэтгэлийг үүсгэж үлдээ гэж. За ингэж одоо өөртөө маш их тийм юу үүсгэх хэрэгтэй байх юм л тэм хүчтэй тийм бодол их тийм. За тэгээд Билтонхон чим гэж за энэ номын дотор юу гэж ялцсан байна хөр сэтгэл үүсгэхийн бусдын тусын тулд үнэхээр төгссөн бодийн утгыг хүсэх юм аа гэж. За тэгэхээр бодийн сэтгэл гэж юу хэлээд байна хэр амьтан бүгдэд туслахын тухайд өөрөө тэр амьтан бүгдэд тусалж чадах тэр гайхамшигтай эрдэмтэд төгссөн бодийн буюу бурхны утгыг олохыг хүсээд байгаа юм аа гэж. За тэр сэтгэлийг бол бодийн сэтгэл гэж хэлэх юм аа гэж. Нилтонхон чим гэдэг нэм дотор альцсан байна гэж. Химэн зарлагсан мэт. Бусдын тусад буюу бусдад туслах тэрхүү одоо сайхан сэтгэлийг агуулж за агуулад тэрхүү одоо бусдад туссан сайхан сэтгэлийг одоо туйлд нь хүртэл бүтээж туйлд нь хүртэл одоо биелүүлэхийн тулд би бурхны утгыг хүсэж байгаа юм аа гэж. За энэ нь одоо бодин сэтгэл ахна гэж. За энэ хүү бодин сэтгэлийг үүсгэхэд нэг 7 янзын шатлал байна гэж тийм ээ. За анхан бол амьтан бүгдийг өөрийн одоо их мэт их гэж мэдэх гэж. Хоёрт нь бол одоо ачин дурдах. За гуравт нь бол одоо ачин хариулах. За ачин дурдах дурдна гэдэг нь надад ийм ачтай юм а гэж ойлгох юм. За ачин хариулах гэдэг нь одоо юу гэсэн юм гэхээр надад ийм ачтай юм бол би энэ амьтан бүгдийн ачийг хариулах хэрэгтэй юм байна шүү гэсэн тийм бодол төрөх. За тэрийг одоо ачин хариулах. Ачин одоо ачаар нь хариулъя даа гэсэн тийм бодол төрхийг хэлээд байна. За тэрний дараа бол асрал сэтгэл, тэрний дараа энэрэл сэтгэл, тэрний дараа одоо баясгах сэтгэл, тэрний дараа одоо амьтан бүгдийг алагчлалгүйгээр энерж хайрлсан тэм сэтгэлээс үүдсэн одоо бурхны үтэй болох үсэх сэтгэл төрнө гэж. За энэ 7 дарааллаар ингэж бодин сэтгэл төрдөг байна гэж. За анх нь бол одоо окторгүй хаан түгнэ. Тэр хүртэл амьтан түгд юма гэж. За окторгүй одоо хаан окторгүй нь одоо хэмжээ хязгаар хаа бүрнэ. Тэр хүртэл амьтан байна. За бурхны шинд бол үсэхэд бол одоо тэгж үзээд байгаа шүү дээ тийм ээ. Окторгууд бол одоо хэмжээ хязгаар байхгүй гэж. Окторгууд хэмжээ хязгаар байхгүй. Хэрвээ окторгын хэмжээ хязгаарыг тавих юм бол нэг окторгын хязгаар дуусгаар нэг юу гарч ирэх үү? Нэг хам, нэг бол нэг хам туурга гарч ирнэ. Нэг бол нэг далайн хэрэг шиг тийм гарч ирнэ. Юу гарч ирэх юм? Нэг ямар ч хэлсэн нэг тулах цэг гарч ирнэ шүү дээ. Тэгээ тэр тулах цэг нь өөрөө бас хязгаартай юу тийм ээ. Тэр тулах цэг нь бас ингээд бүр хязгаар шгүй өрөвчлээд яваад ахв. Тэгэхээр нэг тийм логик хөвд ингээд окторгоо хязгаартай гэж бодох юм бол логик хөвдний тийм маш сонин ойлголт гарч ирж байна шүү дээ тийм ээ. Тэгвэл окторгын хязгаар гэд нэг тулах цэг гарч ирнэ. Тэр тулах цэг нь тэгвэл тэр тулах цэгийн цаана нь яваа.
цаана юу ч байхгүй л тэр тулах цаг нөөрэө ямар ч эц төсвөлгүй бас үргэлжлэх. Тэгэхээр нэг тийм сонир авцалтай го юм одоо ойлголт гарч ирэх гэж байна шүү дээ. Тэгэхээр чи одоо окторго бол одоо хязгаар бол логикор ингээ бодох юм бол окторгүй хязгаар бол байхгүй байгаа юм аа гэж. Тэгэхээр окторгүй хязгааргүй учраас окторгүй хязгааргүй учраас юу байх ёстой вэ гэхээр окторгүй оршин тогтноогоод идэг тэр зүйл нь юу юм бэ гэхээр хомхон тоос юм аа гэж. Хомхон тоос байгаа учраас окторгүй гэдэг зүйл оршоод байгаа гэж. А хомхон тоос байхгүйсэн бол окторгүй орших боломжгүй байх юм л та. Яагаад гэхээр хомхон тоос байж ич хомхон тоос байж ич орон зай бий болдгоо гэж. Бурхан шин бол тэгж үзэд. Хомхон тоос байж ич орон зай бий болдгоо. Орон зай байж ич нэгсэнд окторгүй гэдэг ойлголт бол гарч ирд юм аа гэж. Тэгэхээр нэгсэнд энэ хомхон тоос болоод орон зай байхгүйгээр окторгүй гэдэг ойлголт бол байхгүй болчих. За тэгэхээр нэгсэнд окторгүй хаан түгэн тэр үртэл хомхон тос байна. Хомхон тос хаан тэр үртэл ертөнцийн орон байна гэж. Гариг ертөнц байж байх нь ойлгомжтой юм. Тэгэхээр гариг ертөнц одоо хязгааргүй байгаа учраас нэгсэнд амтэм хязгааргүй гэж. За тэгэхээр гариг ертөнц одоо хязгааргүй байгаа учраас амтын хязгааргүй байгаа юм байна. Амтын хязгааргүй учраас за амтны тоо болоо та. Дөйц төгсвөлгүй юм байна. Тэгэхээр окторгүй хаан түгэн тэр үртэл амтын түгнэ гэж. Амтын хаан түгэн тэр үртэл зовлон байна гэж. Тэгэхээр амтын байгаа газар зовлон байж байгаа. За тэгэхээр амтын хаан түгэн тэр үртэл одоо зовлон байх учраас тэр одоо зовлон одоо энэ чанарт энэ зовлонд одоо үлэгдсэн амтан бүгд мөн л одоо энэ зовлон хаанаас бий болсон гэхээр сэтгэлээс нь бий болсон. Тэр сэтгэлд бий болсон бодлууд хаанаас бий болсон гэхээр тэр гүшгүй цагаас дадуулсан тэр нэг муу бодлоос бий болоод байна гэж. Тэгэхээр нэг усанд бид нар бол одоо хүн болж төрөл ингээд явахад бол ян занзын ааш цантай ян занзын бодолтой хүмүүс төрж шүү дээ тийм ээ. Зарим нь одоо шунал ихтэй байх, зарим нь уур ихтэй байх, зарим нь ата ихтэй байх, зарим нь омог ихтэй байх гэх юм. Зарим нь одоо итэх атх бодол ихтэй байх ч, зарим нь харам ихтэй байх ч. Сэтгэл дотор нь ингээд ян занзын тийм мэдрэмжүүд, ян занзын бодлууд нь ингээд одоо их багын ялгаатай. Тэгээ ян занзын авир замтай. За энэ бүгд чинь бол одоо хүний ухамсараас бий болоод байна. Тэгэхээр нэг усанд хүүхэд бол одоо ингээ багасаа ингээл төрөөд явход мэдээж орчин бол нөлөөлн тийм ээ. Хүн бол одоо бага насндаа ямар зан авиртай болох нь орчин нөлөөлөж гисэн. Хичнээн тэр орчин гоё сайхан тийм байла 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 гэд хүн бол яг тэр орчинд өссөн шиг тэгж өсөх нь бол яг хоо заримуд нь тэгж өсч магадгүй. Заримуд нь бол шал өөр өөр өсдөг. Тэгэхээр нэг өссөнд үнэхээр тэр хүний ухамсарт тийм ээ урд урдын төрлүүдийн тэр дадуулсан бодлууд нөлөөлдөггүй байсан бол хүн яг одоо энэ ямар орчинд өссөн яг л тийм л нэг бодолтой тийм л нэг одоо дадал явшилтай тийм хүн болж өгнө өсөх төрөх ёстой байх юм л тийм. Гэвчих одоо тийм зүйлөөсөө байхгүй байгаа дээ шүү дээ тийм. Яг нь мэдээж хүн одоо зөв хүн босч өсөлтөр нь одоо орчин жохол боловч тийм орчин сайн орчинд өссөн ч гэсэн яг тийм зөв бодолтой зөв сайхан хүн болж өсч өнөхөр өсөж чадахгүй байна гэж. Яг л өсч чадахгүй нөхөр тэр нэг урд урдын наснаас одоо маш хүчтэй дадлага жиж ирсэн тэр нэг зан авир тэр нэг бодол тэр нь илүү хүчтэй давмгаалаад.
Тэгэхээр нэгсэн дээр бол нэг орчин одоо ямар байхаас ис хамаарат. Тэр хүний сэтгэл зүйн өөрөө урд урдын төрлөөс тийм хүчтэй тийм сэтгэл зүйн хүчийг өөртөө хоригдлуулсан. Одоо жишээ нь бид нэр тийм байгаа шүү дээ тийм. Одоо хичнээн одоо хэцүү бэрхшээлтэй зовлон бий боллоо гэхэд тэр зовлон дотор бол одоо хүн болон гэдэг. Үнэхээр сэтгэл зүйн хүчтэй хүн бол тэр зовлонг бол зовлон гэж нэх авч үзэхгүй хөнхөн даваад гарчдаг. Тэгэхээр тэр хүнд бол нэг тэр зовлон зовлон гэж нэх хүндрүүлж бодоод байхгүй нэг болж байгаа процессыг нэх тийм ноцтойгоор хүлээж авахгүйгээр хөнхөн даваад гарчих нэг тийм сэтгэл зүйн хүч тэр хүнд суурсан байна шүү дээ. Яг тэрнтэй л ижилхэн. Тэр сэтгэл зүйн хүч хаанаас суусан гэхээр тэр бол ингээд маш урт удаан хугацааны л бас тийм дадал хэвшлээс бий болсон тийм дадал хэвшил. Маш олон янзын ойлголт гэх мэт олон тэр сэтгэл зүйн зүйл сэтгэл зүйн маш олон тийм процессуудаас тэр нэг дадал хэвшил бий болж байгаа юм урт хугацаанд. Яг тэрнтэй ижил л да. Бид нар ч гэсэн яг л нэг тийм одоо сэтгэл зүйд урд урдын төрлүүдээс дадуулж ирсэн энэ шунал, уур, мухаг, ата, өмөг эдгэр зүйлүүд бол гэж би болт юм аа гэж. Тэгэхээр нэг өсөнд дүгнээд ингээд ажиглах юм бол бидэрт одоо шунал, уур энэ төр төрхөд бол биднэрт хинж зааж өгдөггүй юм. Хинж зааж өгдөг. Зүгээр л өөрө хар аянд гарч ирдэг. Энэ шунал уур бол зүгээр л хинч чи ингэж уурлах хэрэгтэй, ингэж шунах хэрэгтэй, ингэж омогдд юм шиг, ингэж хүн татах юм шиг гэж хинч зааж өгөх шаардлагагүй. Гур хараянда тэр нэгэд гараад ирдэг. Тэгэхээр тэр бол одоо хараянда гарч ирж байгаа гэдэг чинь маш их юуны хүчээр гарч иж яах вэ гэхээр дадлагчлтын хүчээр гарч ирэх хэрэгтэй байхгүй. Хараянда гарч ирээд байгаа гэдэг чинь тэр тухайн нэг тэр зүйлтэй дадал авьяастай байна л гэсэн үг шүү дээ. Ямар ч дадал авьяасгүй тийм зүйлд бол хүн нэг тийм хар аяндаа сэтгэлд нь тийм нэг одоо төлөв байдал ингээд тогтоод бий болох хөөр болохгүй шүү дээ. Тэр чинь одоо байн олон удаагийн давтамж, олон удаагийн тэр зуршил тийм ээ дадлаг залт. Тэрнээс л юм чинь ингээд хинес хинерч залахгүйгээр өөрөө хар аяндаа цаанаас нь гарч ирдэг. За та дадлах жилтийн хүчээр л гарч ирэх юм шүү дээ. За энэ метр ингээд харах юм бол за биднес бол одоо тэр гүшгүй цагаас энэ нэг шонол уур мохог атом гэсэн энэ муу сэтгэлийн хүчинд илүү автцсан байгаад байгаа. Энийгээр бол одоо ингээд ажиглагдд юм аа гэж. За бид нар бол одоо сайн сайхан чанар хүний тэр сайн сайхан чанарыг бол нэлээд заахан юу яачаа сурж шít тийм ээ нилэн одоо тийм системтэй гарч юм уу эсвэл нилэн тийм сайн орчин байж яаж эсвэл нэг эцэг эхийн одоо маш сайн одоо тэр хүмүүжил байж яаж тэгжээж нэг тэр нөгөө шунал уур мухахгийн тэр хүчийг сөрүүлсэн тэр шунал уур мухахгийн хүчийг сөрж чадах байц тийм нэг ухаан одоо дадал хэвшил тийм нэг ухамсартан тийм мэдээл суулгаж өгч байна шүү дээ. За тийм болохоор ингээд энэ сэтгэл нь одоо энэ шунал урам хоо атаамаг гэсэн ийм зүйл давтчихад байгаа учраас амтэн бол сэтгэлийн асарх зовлон давтаад байна гэж. Сэтгэлийн асарх зовлон давтчихж байгаа учраас тэр нэг сэтгэлийн өдөрдлөггүй, тогтворгүй, хямарсан, өөмсөн тийм ээ. Оо тийм сэтгэл зүгээс ямар үг ярих, ямар үг гарах вэ? Ямар үйлдэл гарах вэ? Тэр бол ойлгомжтой шүү. Тэгээд ирэхээр адам тэн болоод би сэтгэлийн хувьд маш их тийм зовлонгийн хүлээсэнд ингээд оршиж байна гэж амтэн бүгд. За энэ бол одоо тэргүй шиг цагаас дадсан нөгөө шунал урам мох атомны тэр хүчнээс бий болоод байна гэж. Тэгэхээр идүүгээ хүртэл замтэн бүгд одоо энэ тэргүй шиг цагаас шунал урам мохгийн хүлээсэнд явсан. Мөн одоо тэргүй шиг цагаас идүүгээ хүртэл миний
эцэг эх болж миний одоо хамгийн хайртай дотны, миний хамгийн одоо дотн сайхан тийм найз нөхөд эцэг эх надад хамгийн ачтай тийм зүйлүүд төрөлд тунд мань болж ирж байсан гэж. За тэгэхээр миний ээж болж исэн амтны тоо, нэг амтны тоо гэх юм аа. Одоо миний өмнө явж байгаа нохо байлахад тэр нохо одоо тэргүүлч үзэгээс миний ээж болсон тоог нь тоох юм тоолох юм бол тэрэнд бол хэмжээ хязгаар байхгүй. Тэрний тоог л бидний тоолж барахгүй юм гэж. За тэрийг бол одоо хутагтнаагаар жин одоо хаан дэлгэсэн загтал гэдэг ном дотор тийм. Эхийн эхийн тоог эчнэн тооллооч. Тийм ээ тэр нь одоо газрын тоосыг тоолоод барахгүйтэй ажиллая гэж. За нэг осон дээр дэлхий дээр байгаа энэ дэлхий гэдэг гаригийн тийм ээ энэ одоо газар шуурын дээр байгаа хумхын тоосуудыг ингээ тоолох юм бол тэр болоод одоо бараг ашгүй тийм юм гарч ирж шүү дээ. Тэрнтэй л ажиллая. За ийм болохоор одоо юу нэгэсэндэ тэргүүл шүгэ цагаас амтан бүгд миний ээж их болж исэн. За их болоогүй цагтаач гисэн миний эцэг болж исэн. Их эцэг болоогүй маа гэхэд миний одоо хамгийн татны хайртай тим одоо найз нөхөд хань нэжилч гэдэг юм уу? Миний одоо ахтууч гэдэг юм уу, тийм ээ? Надад хамгийн ачтай тим зүйл болж ирж байсан гэж. За хоёрт нь одоо за тийм учраас миний одоо тэргүүч үзэгээс амтэн бүгд миний ээж болж ирсэн учраас надад маш их ач хавьтай юм аа гэж тийм. За тэгэхээр энэ насны ээжийн ачийг санаад за тэрэнтэй одоо адилтгаж л бодох хэрэгтэй шүү дээ. За эхийн ач хэр төдий байна хэмээн байс гэж. За эхийн ач одоо хэд төдий нөхөр миний биеийг өсгсөн ач. Миний бие өсөхийн тухайд хатуужлаг туусан ач. Надад амь өгсөн ач. Надад энэ ертөнцид одоо амьдрах оо тэр одоо хүчийг өгсөн ач гэдэг. Ингээд ихийн ачийг тоолох юм бол одоо санаанд багтчихгүй юм гайхамшигтай ачууд байна гэж. За энийг одоо 8000-т гэж чадам судраас тэн. За юм хэмээвс эдгээр их болсон амтан бүгд нь надын одоо эдгээр их усан амтан бүгд нь надад надын төсөд одоо хатуучлыг эдэлж надын амийг өгч надад ертөнц бүхнийг үзүүлсэн болгоо гэж хэмээн зарлагсан. За тэгэхээр одоо миний энэ одоо энэ биег хүн гэсэн энэ одоо биег үсгэн төрнөсөн надад одоо энэ ам хүний энэ одоо төрлийг аваад ингэж явах амиг өгсөн байна. Намайг өсгөхийн тухайд одоо маш их хатуучлыг, маш их одоо зовлон бэрхшээлийг давн туулсан байна. Мөн надад одоо энэ амьдралыг энэ сайхан гэрэл гээд ийм сайхан амьдралыг одоо үзүүлж өгсөн гэж. Энийг одоо надад таниулж өгсөн юм аа гэж. За эхний ачаал одоо. За ер нь бол одоо хамгийн чухал нь бол одоо тэр эхний ачааг ингэж маш одоо наривчилж бодох хэрэгтэй мэл гэдэг юм л да. Одоо ээж хүн намайг одоо хэвлээдээ тээж явахта ямар их одоо хэцүү байсан тийм. Одоо бид нар ингээл хэвлээ дээр ингээл нэг 3 4 5 хэлийн тийм нэг юм дүүжилчихэл тэгэл ингээл яваад тах юм бол ямар хэцүү байх одоо. Тэгээд тэр чи одоо тэгэл 5 6 сараас эхэллээ л да. Байнгын нэг тийм байдалтай байна шүү дээ. Тэгэл бус суухад ч хэцүү, сүмэлдээ тэгэл энэ тэнд гөр нь хатгаж үү маш их одоо. Өөр одоо амглан тавинд ундч чадахгүй шүү дээ. Ундч яхад нь тэгэл нөх хүүхэд нь дотор нь гисэн царан тийчлээл тэгэл нөр нисэн сар яч гэх юм уу. Тийм их зүйлүүд бол зөндөл тохиолдол байх та. За ийм их маягаар ингэ бодох юм бол за тэгэл төрүүлсний дараа бол одоо тэгэл ямар процессыуд явагддаг вэ тийм ээ. Ингээд тэр яг ээж хүн тэр хүүхдээ яг асар тойлж байгаа тэр их одоо нойр хоол өөр юм одоо бүх одоо
дараа би сэтгэлээ хамаг одоо ирч хүчээ шавхан шавхан тэр хүүхдэд өсгөж хүмүүлж байгаа. Өсгөж төрүүлж байгаа тэр нэг процессыг ингээл хүн ажиглах хэрэгтэй юм байна л да. Тэгээ ажиглах юм бол үнэхээр тэр ихийн ачиг бол бид нар ойлгож чадна гэж. А бид нар бол тэрийг ажилдгуул явах нь л да. Яг зүгээр нүдэн дээр тийм процессыуд ингээл болж идэг тэр нэг ажиглалтгууд гэвэл яг ой нээч нөгөө өсгөж чинь аа ингэж чинь хөөхт нь уулж чинь аа хөөхт нь уулсан юм байх тэгэл нэг темирхүүл нэг бодлоотыг өнгөцгөн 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 бодлоотыг л бид нар ингэж юмд бол бид нар ингэ байнгын тийм өнгөцгөн өнгөцгөн тандаад байдаг. Яг тэр процессыг ингээл ажиглаад тэр их хүрийн тэр хоорондын тэр их одоо гайхамшигтай нарийн тэр холбоо одоо хэрхэн яаж бий болдог тийм ээ тэр яаж хүмүүр хөөхтэй хэрхэн яаж өсөж хүмүүжүүлж байгаа тэрний төлөө ямар их одоо зүйлийг даван туулж байгаа тэр процессыг ажиглах юм байна. Бид нар бол тэр их хүн тэр үр үрдээ одоо ямар их ачтай юм бэ гэдг нь бол мэдчих чадна л гэж байна. За тэгэхээр хөгшин их тэдгэр бүхэн за хөгшин их гэдэг бол одоо тэргүүлшгүй цагаас миний ээж тоошгүй олон удаа болж ирж ирсэн учраас тэр амтэн бүгд л одоо хөгшин гэж явах юм шүү дээ. Хөгшин. За хөгшин гэж тэдгэр нөгөөд надад одоо маш их цаглахгүй их одоо энерги хайрын моднес. Олон олон санаанд багтчихгүй хорлолоос намайг аварсан гэж. Санаанд багтчихгүй их одоо ач гавьяг надад бүтэж өгсөн гэж. За намайг л одоо маш их одоо хорлолоос маш их одоо аюул осол үрд нь одоо нэг ийм зүйл үрд нь одоо хор болчихгүй. Үрд нь одоо хор болохгүй л гэсэн тэр бүх зүйлээс өрөөсөн үрээ одоо хайрлаж хамгаалж байна. Үрд нь одоо тос болчихгүй л гэсэн ямар л зүйл нь тэр бүгдийг л өрөөсөн өөрийнх нь төлөө бүтэж явж байгаа гэх юм. За тийм учраас ийм их одоо санаанд төшгөх их ачаар тэтгэн хүмүүж усан. Тэтгэж одоо өсгсөн. За энэ одоо их усан амтан бүгдийн ачиг нь ач гэж мэдэх хэрэгтэй юм а гэж. Энэ ачиг нь одоо ач гэж мэдэхгүйгээр энэ ачиг нь одоо үл одоо хайхарч үл тоомсорлож ганцхан өөрөө өөрийнхөө тэр амар амгалан ганцхан өөрөө өөрийнхөө тэр аз жаргалыг гэж хулчиж явах нь маш их одоо ичхүр сонжуургүй тийм одоо явдал байна шүү гэж. За ер нь бол одоо их төрлөختн бодгал тийм ээ. Бод садванаар ингээд харах юм бол тэр баг төрлөختний бодгал за баг төрлөختний тэр бодголууд бол уг нь бол гайхамшигтай шүү дээ. Тэр их одоо шунал уур мохог атом гэд сэтгэлийн гэдэр зовлонгийн шалтгаан болоод байгаа тэр муу сэтгэлүүдэ дарахын төлөө тэрний төлөө ингэж тэр хоосон чанарыг бацлагаа. За тэр одоо гэгэрэл төрөх тэр зам болд ингэ суралцсан өөрийн ялан дилийн тавьж байгаа нь гайхамшигтай. А гэвч тэр бодсадва гэдэг бодгалын зүгээс тэр хүмүүс ингэ харах юм бол тэр бодсадва нар бол одоо тэр хүмүүсээ жоохон яг хөө чи бол өөрийнхөө тусаа хийж байгаа чинь сайхан. А гэхдээ чи бол одоо амтэн бүгдийг ингэж их зовж байгаа юм харчаад яаж энэ амтны зовлон ингэж одоо тоохгүй орохыг чадаж байна гэж. Тэр босодон нар бол ингэж бүр одоо яадаг бахана шүү дээ. Гайхдаг юмсан доо тийм. Гэхдээ чи яаж ингэж тоохгүй ингэж өнгөрч чадаад байна гэж. Тэгэхээр нэг усан доо тэр босодон нарын бодолт бол тэр баг төрлөختний балгарт төрлөختний замаар суралцаад явж байгаа тэр хүмүүс бол нэг тийм босодон нарын тэр ухамсарын талаас харах юм бол их тийм юу харагдаж шүү дээ тийм ээ одоо бараг ичүүр сонжуургүй гимэр тийм яг ичүүр сонжуургүй гэж та хайсан тийм гимэр тийм байдал бол ажиглагддаг юм аа гэж.
За тийм болохоор энэ бол одоо Бусадон нарын хувьд л одоо маш их хөлгний зам мөрийн хувьд л маш буруу одоо эндүү ташаа замар болж байгаамаа гэж. За өөрийнхөө тэр амар амгалан эрхэмлээд ганцхан өөрийнхөө зовлонгоос гэтлэхийн тулд за ингэж явах нь бол одоо их хөлгний тэр зам мөрийн хувьд л маш буруу бөгөөд эндүү ташаа замар юм аа гэж ингэж үздэг юм хэлж. За тэгэхээр нэг усан доо амтан бүгдийг одоо өөрийн их гэж мэдээ. За тэгээ тэрэнд одоо тэр ихийн одоо ачиг санд дурдах. За энэ нь бол одоо бодис сэтгэл үүсгэхэд одоо хамгийн чухал ойлголтууд ахна л дээ. Тэгэхээр бодис сэтгэл үүсгэх нь гэдэг чинь бол яг бодис сэтгэлийг өөрийг нь ингээд бүр ингээд яг бүрэн төгс үүсгэх нь гэвэл нэг ийм одоо үүнийг би болох хэрэгтэй байна шүү дээ. А түүнээс ийм зүйлүүдийг заавал одоо яахгүй ч гэсэн бид нар бол бодис сэтгэлийг бол үсгэвд бол үсгэж болно тийм ээ. А гэвчих термэн одоо нэг тийм маш хүчтэй. Маш тийм одоо мохшгүй. Бор асар их тийм сэтгэлийн бүр одоо юу хэмдэ дундуршгүй тийм их гайхамшигтай сэтгэл тийм амар амгалан гэж болох хэрэг. Тийм гайхамшигтай бодис сэтгэл бол яг төрөхөд бол яг энэ дарааллаар явах хэрэгтэй юм байна л дээ. Гэхдээ бодис сэтгэл үүсэхэд бол заавал энэ дарааллаар явах хэрэгтэй яг бол заавал энэ дарааллаар явах бас шаардлага бас төдийл юм байхгүй тийм. Яг бид нар бол бодис сэтгэл үүсгээд өөр одоо олон янзаар бусдыг ойлгож тийм ээ. Бусдыг ойлгох нь л их чухал шүү дээ тийм ээ. Бусдыг хайрлна гэдэг чинь бусдыг ойлгох нь хамгийн чухал. Бусдыг ойлгоод бусад яагаад ингэж ийм одоо сэтгэл зүйн ийм хүнд ийм нөхцөл байдалд ороод байгаа. Тэрнээс болоод ингэж зовоод байгаа юм байна. Нэгсэндээ тэр бусад амтан бүгдийн нэгсэндээ тэр сэтгэл зүй бусад амтан бүгдийн одоо тэр амьдрал тохиолдож бэрхшээл зовлон энэ бүгдийг бид нар ойлгоод ойлгосны үндсэн дээр тэр хүмүүсийг одоо энэ нар чарлах тэр хүмүүсийн гаргаж байгаа буруу зүрх үйл явдлуудын үйлчлүүдийн уучлалж өршөөх тийм ээ. За энэ бодлууд чинь өөрөө тэр энерги харин сэтгэлийг бий болгох маш том одоо гол юунод болж ийн л да. Угсуурууд нь тэгээ энэс үүдэд одоо би амтан бүгдэд энэ одоо амтанд амьдцэд би одоо тус болохын тухайд би өөрө бурхны утаг олё доо би өөрө бурхны утаг олохын тухайд энэ хүү одоо сэтгэл өөрөө өөрийнхөө сэтгэлийг одоо энэ нэгсэндээ өөрчлөлт засаж өөрөө өөрийнхөө сэтгэл эзэн суусан өөрөө өөрийнхөө сэтгэлийг ингэж удирдан чиглүүлж чадах энэ сэтгэлийг одоо зовоогоод байгаа юм одоо сэтгэлийн хорт чанаруудаас хорт чанаруудыг дард сурна. Энэ хорт чанаруудаа ямар ч ясс нэг тодорхой хэмжээнд толгойг нэг ингээд бүхэлгэж хүчин сулруулж чаддаг тийм нэг чадварыг эзэмшээ. Тэр чадварыг эзэмшигч нь өөрөө л тэр бурхны отод хүрэх бас нэгэн юу болчихж байгаа шүү дээ. Арга ухаан болоо явчихж байгаа шүү. Тэр ингээд бурхны утагт хүрнэ гэдэг чинь ийм мэт жижиг сажиг ингээд энэ жижиг энэ одоо чадруудыг ингээд эзэмшээд жижигхэн зорилгоудаа биелүүлэл ингээд яваад байгаа чинь өөрөө тэр бурхны утагт хүрэх нэгэн арга хэрэгсэл болоо явчихж байгаа юм гэж. За гуравт нь бол одоо ачин хариулах бодол гэжтэй юм. За нэг өсөнд амтан бүгд миний ээж болсон юм байна. Ээж болсон учраас надад бол одоо цаглахгүй ачтай юм байна. Ачтай учраас би амтан бүгдийн энэ ачийг нь хариулах хэрэгтэй юм байна. За тийм бодол бол өөрөшөхгүй төрөх нь шүү. За тийм болохоор амтан бүгд миний их болсон бөгөөд их болсон учраас асар их цаглахгүй ачтай тийм юм учраас одоо докторгийн энэ лугаа тэнцүү их болсон амтан бүгдийг орчлонгийн их зовлон бүгдээс гэтлэхэн одоо сэтгэлийн тэр
одоо аштын амар амгаланд хүрэхин тухайд өөрөд заларсан босдо бурхад нугууд байна. Амьдны тусыг хэрхэн хийхэд суралцж байсан тэрэн шиг би бас суралцж нэгсэнд амьдны ачиг ачаар хариулъя гэж. Амьтанд одоо хор хорхгүй гэдэг юм. Амьтанд одоо тусвах. Тийм нэг одоо явдал мөрөд би амьтны ачиг ачаар хариулъя. За тэрийг одоо бусад юм тодорхой дотор ямар мэт өрд заларсан бурхад болон за бодийн сэтгэлийг үүсгэсэн бусад нугаад за бос сэтгэлийн асарлын нэрлийн явдал мөрд хэрхэн суралцсан суралцж одоо хэрэгжүүлсэн мэт тэрчлэн бийж гсэн суралцсож үлдээ гэж. За ингэж одоо босдын явдал дөрөхөд тэр альцсан гэдэг. Тэгээ нэгсэнд бийж гсэн амтан бүгдийн ачиг ачаар нь харуул. Ачиг ачаар нь харуулхын тухайд урд залаасан тэр асарлын нэрлийн тэр одоо сургаалыг хэрэгжүүлж тэгж одоо бодийн сэтгэлийг үүсгэж ингээд явж байсан тэр дээд төрөлхтөнүүд амьтны тусыг хийхэд яаж суралцж байсан? Ямар арга ухаанаараа да ямар мэрэгний аргаар тийм амьтны тусыг хийж байсан? Оо тэр одоо арга ухаанд би жигсэн суралцж нэг өсөндө тэр суралцсан арга ухаанаараа би амьтны ачиг ачаар хариулъя гэж. За ингэж одоо ийм одоо юу төрөх нь? Бодол төрөх нь шүү дээ. Энэ бодол төрж байгаанаар амьтны ачиг ачаар хариулъя гэсэн. За юм бодло хөмсөр төрж байгаа. За дөрөвт нь одоо асархуу сэтгэлийн бяцлах гэж байна. За тэгэний өсөн амтан бүгдийг одоо өөрийн их мэт бодоод тэр амтан бүгд өөрт нь одоо асар ачтай байна гэж бодоод ачтай учраас би одоо ачиг нь ачаар нь хариулах хэвштэй байх шүү гэсэн бодол төрөв. Ингээ бодоод ирэхээр амтан бүгд бол өөрт нь маш тийм сэтгэлдний уулаад ирж байна. Бидний сэтгэл маш тааламжтай. Амтан бүгд миний их юм а гэд ийм ухамсараар хараад ирэхээр амтан бүгд бол өөрт чинь сэтгэлт чинь тийм нэг үл нийцэх сэтгэлт чинь үл таалагдах тийм байдлууд нэгэд намжаад ирдэг байна мэт. Тэгэхээр нэг сэтгэлтний тааламжтай. Ямар ч амтан харсан тэр амтан бол өөрөө сэтгэлт мэтэн дургуутсал, ундуутсал бий болгох тийм байдал. Энэ төр нарай жоохон хүчин сулраад ирдэг байх л та. За тэгэхээр энэ сэтгэл дээр бол юу бий болох вэ гэхээр асархуу сэтгэлэг буюу за асархуу сэтгэл бол гэдэг бол хайр тийм ээ. За энэ асархуу сэтгэлийг одоо төрүүлэх гол одоо үндсэн суурь нь одоо ингээд бэлтгэдэж явдаг байна. За амтан бүгдийг одоо амтан бүгдийг одоо асарч хайрлах тийм сэтгэлийг одоо бий болох хэрэгтэй юм а гэж энэ дараа. За тэгэхээр амтан бүгдийг одоо асарч хайрлах сэтгэлийг бий болох жишээлбэл за өчүү хүн жижиг одоо ач хөвгүүнэ өөрийн одоо үр хөвгтөө өсгөн хүмүүжүүлж эцэг их бол бас гэж тийм. Тэр эцэг их юм бодолд одоо тэр эцэг их одоо ямар байдлаар одоо үр хөвгтөө өсгödг вэ гэхээр өсгөж буй одоо үр хөвгт нь эцэг их рүүгээ ямар нэгэн одоо буруу муухай зан авир буруу одоо тийм үйлдэл гаргахад тэрхүү одоо хүүхдийн гаргаж үүд буруу зан авир буруу үйлдэл өөрт нь одоо хорлож байгаа тэр буруу үйлдэл эцэг их бол бас зовлон бэрхшээл гэж уцкур. Харин эсрэгээр нь үр хөвгтөө хэрхэн яаж одоо амгалан байх вэ? Хэрхэн яаж одоо заргалтай байх вэ? Гэсэн тэр л одоо арга ухааныг сүвгчилж нэгсэндөө тэр арга ухааны бүтээхэн тухайд өөрийн одоо биехэн сэтгэлийн тэр одоо хүчээ өөрийн тэр биехэн сэтгэлийн хамаг боломжоор байна гэж шамдан хичээд юм а гэж. За тэгээ нэг өсөнд үр хөвгт нь одоо эцэг ихгээ ингээл одоо янз бүрийн муухай үгээр дайрч тавшлах ч юм уу, эцэг ихээ зодох ч юм уу тийм ээ. Эцэг ихгээ ямар нэгэн байдлаар одоо зөрүүлж хорлох ч юм уу, тиймэрхүү зүйл бий болоход бол одоо эцэг их бол тэрэнд нь гомдож
гой нэг л энэ ч тийм тэр одоо юунд нь ингэж тэр хүүхдийн одоо өөрт нь бий болгож байгаа тэр зовлон бэрхшээлийг л нэг зовлон бэрхшээл гэж тоохгүй тэр нь уучлах чаддаг гэж тийм харин эсрэгээр нь өөр хүүхдтэй илүү их одоо өөр хүүхд нь сайн явасаа амгалан байгаасаа жаргалтай байгаасаа л гэж тэгж боддог өөр хүүхдэд тийм байх юм төлөвч хичээдгээ гэж. За тэгэхээр энтэй яг ижлэх юм агч. Энтэй ижлэх нь амтэн бөгөөд амга хүсэж байгаа зүйл нь амгалан боловч тэр амгалан бүтэх арганда арганда одоо суралцах чадахгүй. Нэгэсэнд амгалан бүтэх тэр аргаа өөртөө бүтээж чадахгүй учраас тэр амгалан нь шалтгаан болсон. Буйна өөртөө хурааж чаддгүй гэж. За буян гэдэг нь одоо юу гэж хэлээд байна вэхээр тэр зөв үйлдэлийг хэлээд байна шүү дээ. Биеийн сэтгэлийн зөв үйлдэлийг л одоо буян гэж хэлээд. Тэгэхээр тэр амгалангийн шалтгаан болсон тэр одоо зөв үйлээ хүн амьтан бол бүтээж мэддэг юм аа өөртөө бий болгож мэддэггүй гэж. За бий болгож мэддэггүй учраас зовлонгийн шалтгаан болсон 10 хар нүгэл тэр үтэнг. За өөртөө одоо хэрэгжүүлж тэр 10 хар нүгэлд одоо суралцаж за тэрний одоо хүлээсэнд автдгаагч. За тэгээд өөртөө одоо хэрэгжүүлж тэр гарын авлага нь чанх уруудаж. За өөрөө одоо амгалан хүсэж байгаа боловч за би ингэчүүл амар амгалан болчих юм байна да гэж хийгээд байгаа тэр үйлдэл нь өөрөө маш буруу үйлдэл болоод өгдөг. Буруу үйлдэл болоод байгаа учраас тэрнээс ямагт зовлон ирэх бөгөөд тэр одоо буруу үйлдэлээр одоо зовлон амсаж амтэн бөгөөд хүсэл нь бол өөрөө өөртөө жарах чи өөрөө өөрөө амгалан бай гэсэн тэм хүсэл ирэмэлцэл юм ах та тэр үйлдэлээ хийж байдаг гэж. За тэгээд тэр үйлдэлтэй бол одоо үйлдэл байн байн давтан хэсэр тэр нь одоо дадал хэвшил болж. За ингэж одоо за энэ одоо үйлдэл нь өөрөө энэ бодол санаа. За тэр үйл хийх одоо бодол санаа, тэр үйл хийх би хэлний тэр үйлдэлүүд ингээд ингэж олон ингэж дадал хэвшил болсоор байгаа. Тэгээс сүулдэ ингээд тэрэндээ ингээд хүлэгдчихдэг байна шүү дээ. За энийг бол одоо босодын юм дотороо дотор юу гэж ялцсан байна хэрэг. Одоо нүдээр амтныг харсан ч гэсэн. За шудраг бөгөөд одоо асархан харцаар харах хэрэгтэй гэж. За тэний өсөнд нэг энэ байдлаар ингээ харах юм бол амтэн бол үнэхээр бид нар тэр амтдыг яаж харах ёстой вэ гэхээр хүсэж байгаа юм амгалан мөртлөө тэр амгалангийн шалтгаанаа бүтээж чадахгүй яаж бүтээх юм мэдэхгүй тэрэндээ мунхарчаад ууг нь бол амгалан хүсэж байдаг хийж байгаа зүйл нь өөрт нь зовлон бүтээгээд ирэхээр тэрнээсээ болоод улам л өөрөө ингээд мухраад олмол ингээд мөнгнаад олмол ингээд яах учраа олохгүй ингээд бүдлээд яваад байгаа гэж. Тэгээ яах учраа олохгүй ингээд бүдлээд яваад байгаа энэ байдал нь харах юм бол бид нэр амтныг ингээд харах юм бол үнэхээр сэтгэл дотор чинь тэр нэг амтныг энэс цайрлсан тийм нүдэр чи харж сурна гэж хэлж байна тийм. За хэмэн зэрлсэн дадаглаад амтныг одоо нүдэрээ харсан ч гэсэн одоо зөөлөн бөгөөд хайрлсан. За тэгээд одоо нүрэндээ одоо мишэл тодорсон тийм байдлаар харж эхэлнэ гэж. За төвчтөн бол ямар ч одоо явдал мөрөг, ямар ч үг хэлсэн, ямар ч одоо биеэр одоо ямар нэгэн үйлдэл хийсэн ч тэр бүгд нь бусдад бусныг одоо энерж хайрлсан тийм одоо хайрын сэтгэлийн үүднэс гарч ирдэг болох юм аа гэж. Тэр нэг өсөндө тэр амтныг л одоо бид нэр ойлгох хэрэгтэй байна шүү дээ. Бусад амтан бүгдийн тэр сэтгэл зүг болох. Яг энэ юунаас болоод одоо өнөөдөр нэг хүн над руу ингээл нах нуха дайрс тавьшлал дайраал тийм ээ. Муха уугаар дайраал тавьшлаа гэхэд. Хөрхөдөө энэ нэг сэтгэл нь хямарчтэй. За сэтгэл нь ингээд багтраад бүр болохоо яваад гаргаж ирж байна шүү дээ.
За бид нар бол тэгдэж штэ тийм хин нэг лөө ингээл өөр өрхгүй ингээл хин нэг нэг хараач зүхэл ингээл дайр гэдэг тийм хараа зүхэнгүүт яадаг үлээ сэтгэл нэг арай жоохон тайвширдаг нэг тэр хэлэхгүй л бол ингээл дэлбэрх гээл сэтгэл дотор ингээл тэр үг болгож үг үйлдэл болгож гарахгүй л бол ингээл сэтгэл нь ингээл дотроо бүр ингээл зөв бүр байж ятал тэгэл тэрийг нэг үг үйлдэл болгож гаргачихаар нэг тэр байж ятаад байсан байтал арай жоохон ингээл тавираад ирдэг. Тэгэхээр нэг өсөнд юу яаж нэхэр тэр муха үйлдэл үг гаргаж байгаа юм гэсэн тэр хүн өөрөө тэр сэтгэл дотор нь бүр ингээд байж ядаад тэр байж ядаж байгаа байдлаа өөрөө жоохон ингээд намжаахын тухайд л тэр хүн тэр үг үйлдэл гаргаад байна шүү дээ тийм ээ өөрөө ихгүй гаргаад. За тэгээд дээрэс нь тэр үг үйлдэл гаргаж байгаа тэр сэтгэл зүйн тэр байж ядсан тэр сэтгэл зүйн байдал нь юунаас бий болоод бас л нөгөө нэг л хөөрхийн юмд ингээд уурлаа шунаал омогдоол натаархаал мунхаглал ялангуяа тэр мунхаг нөгөө өөрийнхөө мөн чанарыг ойлгоч чадаа гэдэг юм. Яг би гэж юу юм бэ гэдэг тэр мөн чанараа ойлгоч чадаа. Оршихуй мөн чанар гэж яг юу юм бэ гэж. Одоо юм болгон хоёр талтай. Юм болгон сайн та муутай талтай тийм. Юм болгон бол 100% муха зүйл гэж явахгүй 100% сайхан зүйл гэж энэ орчлонд байхгүй. Тэгэхээр одоо юм болгоныг тийм өөрт нь одоо нэг сэтгэлд чинь тааламжгүй сэтгэлд чинь тийм нийцэхгүй сэтгэлд чинь одоо юухантай тийм нэг бачимд төрүүлмээр сэтгэлд чинь нэг уу гашуу төрүүлмээр тийм нэг талаасаа тийм өнцгөөс юм харагдаж байгаа боловч тийм яг тэр тухайн зүйл чинь өөрөө яг тийм мөн өгөөл ерөөсөө тийм биш мэдэг байх юм. Яг мөн чанартай бол. Эзэч яг 100% тийм байдаг уу? Ерөөсөө тийм биш. Тэр нөхцөл байдал ерөөсөө тийм биш. Яг бидний л одоо нөхцөл байдлыг тийм болгож хараад байгаа. Биднээс юм өөрсдөнд нэг ухамсар. Яг тэр л нөхцөл байдлыг л ингээд фокуслал. Тэр нөхцөл байдлаа л ингээд томсгоол. Тэрийгээ давж харж чаддаг уу? Тэгэхэр нөхцөндө тэр нөхцөл байдлаа илүү ингээд олон талаас нь ингээд харж чадах. Олон талаас нь хараад ирэхээр тэр нөхцөл байдлаа илүү зөв зөвтэй танинд мэдээд ойлгоод ирж шээ. Тэгээ тэр нэг таньж мэдээд чадах тэр нэг бодлоо юм байхгүй болох нь мухагчаад байна шээ. Тэгээ мухагчаад байгаа учраас яг тэр өөрт мэдрэгдэж байгаа тэр мэдрэмж, яг өөрт тэр харагдаж байгаа тэр нэг өнцөг зөвхөн тэр талаас нь харч чад ирэхээр тэрнээс болоод шунаад байна. Тэрнээс болоод уурлаад. Тэгээ шунаад уурлаад ирэхээр тухайн зүйлдээ маш их тийм юу юу болдог сэтгэл дотор одоо тухайн зүйлээс хахацхын төсөлд. А нэг бол тухайн зүйлээ маш их мохоогоор одоо доромжлох, дээрлэх, үзэн ядах тийм байдлууд бий. Шуна дэрхээр тэрнээс хагацхгүй байхыг хүсдэг тийм. Хагацхгүй байх хүсэж дэрхээр хийнээс хагацхгүй байхын тухайд юу хийх вэ? Ерөөсөө л ингээд хагацхгүй байхын төлөө л одоо хийж болох бүхэл зүйлийг ингээд хийгээдэг. Тэгээд дэрхээр л ингээд янз янзын тийм. Одоо үйлдэлүүдээ гаргаж эхэлдэг байна л. Тэгээд тэр гаргаж байгаа үйлдэлүүд нь дандаа эцсийн дүндээ ухамсаргүй үйлдэл байт. Яг тэгэхээр дандаа шунал уур муухгаар өдөөдөд байгаа учраас тэр хийж байгаа үйлдэлүүд нь дандаа тийм ухамсаргүй. Яг тэр хүн дүнд нэг ямиг нэг дөнгөж нэг аргалах гал өнгөрч байгаа юм шиг. Яг алс итгэсэн бол ажиглах юм бол ямар ч тийм нэг тусалах зүйл нэг төдийлөн алс итгэсэн байхгүй. Тэр хүн үедээ нэг тусалаад байгаа юм шиг мөртлөө. Яг асуудтан бол өөрт нь улам л сэтгэлд нь өөрийгөө бүтээж байгаа. Өөрийгөө л бүтээгээд байгаа шүү дээ. Ууг нь бол тэ. Өөрийгөө улам л муха болгож бүтээгээд нь шүү дээ, тийм ээ. За ингэ харахад бол хүм амтан бол ингээд өөртөө улам л тэр амгалан хүсэж байгаа зүйл нь амгалан хүсэхгүй байгаа зүйл нь зовлон зовлонгоос гитлэх гээл амгалан олчихгүй
яваалдаг. Гэвчих тэр арга зам нь маш буруу. Маш буруу арга замаар яваад байдаг. Тэгээд тэр нийцсэн дүнд өөрт нь улмал дадал хэвшил. Улмал өөрийг нь одоо хүл тэр хүлдэг хүлээс нь улмал чангараад байдаг. Тэгээд нэг өсөндөө юу гэж нэхэр амглан хүсэж байгаа боловч амгланга өөрийн дайсан юм шиг дарддаг гэж тийм. Зовлон гүсгүй боловч зовлон луга өөрийн садан юм шиг тэр зовлон луга гүдэг гэж. Одоо бүс сэтгэл бодол дотор тэгж альцсан байгаа шүү дээ. Амглан хүсэж байгаа хэрнээ амгланга өөрийн дайсан юм шиг дараа хийчтэй. Зовлон гүсгүй байгаа хэрнээ хүсэж байгаа зовлон луга өөрөө бүр дуртаа нараггүй гүгэддэг гэж. Тэгэхээр нэгсэнд зовлон луга дуртаа нараггүй гүгэдэг нь гэдэг чинь нөгөө нэг сэтгэл дотор байгаа шонол урмхаг атан омгийнхаа эрхэнд орчвол тэрнийхээ эрхээр л яваад байна л гэсэн үг шүү дээ. За тэгэхээр энэ маягаар ингээд нэгсэнд тэр бусдын сэтгэл зүйг л ойлгох юм жоохон. Сэтгэл зүй. Тэр бусад хүмүүс яг ямар өнцгөөс юмыг харчаад ямар хандлагаар юмд хандаад юу нөхс болоод ингэж байгаа юм бэ гэдэг. Тэр бусад хүмүүсн дээр сэтгэл зүй, тэр бусад хүмүүсийн юмыг хандаад байгаа хандлага хараад байгаа өнцгөөс нь нэг харах юм. Бусдын оронд өөрийгөө тавих гэж хэлээд байгаа шүү дээ. За ийм маягаар ингээд хараад эхлэхэд нөөсөндөө бид нар бол бусдыг ойлгож эхэлдэг. Бусдыг ойлгоод ирэхэд бусдыг ингээд үнэхээр одоо хайрлаж, инэрх оо тийм нэг бодлоор харж эхлэх юм а гэж. Та тийм бодлоор хараад эхлэхэд биднээсээс гарч байгаа үг мэн битэнс гарч байгаа үйлдэл мэн үнэхээр тэр бусдад тусвах тэр хүнд хэрхэн яаж тус болох вэ гэсэн тийм нэг үйлдэл болж гарч ирд юм а гэж. Тэгээд тэр юмд одоо суралц хүсэл өөр аянда хүнэс ундарч гарч ирд гэдэг бахан л тээ. За энийг бол одоо юу гэдэг нь хэр асархуй сэтгэл гэж. Одоо бусдад амар амгалан өгөх гэдэг нь шүү дээ. Бусдыг хайрлаад тэгэрч юм тийм ээ. Бусдыг хайрлаад тэгээ бусдыг хайрлаад ирэхээр бусдыг асархус асрал хайрын сэтгэл бий болоод төрөхөр бусдад сайхан тус болох бусдад бусдын тэр их тэр их одоо өөрт хэцүү зовлон бэрхшээлтэй байгаа байдал нь харчаад өөрхидөө энэ хүн их л зовлонтой байна да би энийг нэг одоо юу гэх юм бэ өөрийн чадхыг хэрээр за тусулж чадахгүй юма гэхэд ямар ч байсан хор олцохгүй хүн шиг явдаг нэг ийм одоо төлөв байдал хүн сууж эхэлсэн юм байна л та. За тэгээд энийг бол одоо нэг зүйлтэй зөрүлдгээ гэж тийм ээ. За юутэй зөрүлдэн гэхээр одоо шоу өөрийнх нь дэгдэг тэжээдэгтэй ижил юм аа. За тэрний үн гэхээр анхан бол шоу бол одоо өндөглөхөө өмнө яадаг вэ гэхээр маш зөөлөн дулаан одоо шоуны өөр ямар гоё байдаг вэ тийм гараа хийгээл үзсгээр ингээл нэхгүй пүн гэл дуудулаахан тийм тэгэл энэ тэнд ингээд зөв зөөлөх нэх тийм ингээд гараа ингээд дотор нь тавихаар нэг амгална байдаг тийм. За тэгэхээр шоу бол одоо анхан бол өөрөө засахтаа тийм дулаан богоо зөөлөн маш тийм амгалан буудахын тийм үр застгаа гэж. За тэгээд сүлд нь өндөглснийхаа дараа яадаг гэхээр өндөглснийхаа дараа өөрөө өндгөө дарддаг тийм. Өндгөө өөрийнхөө тэр маш зөөлөн тэр одоо дальж өөр тэр одоо олон янзын одоо өд тэргээр одоо өөрийнхөө тэр өндөг тэр дэгдээх нь одоо дараад тэгээд ингээ үүрэндээ орж ирэхээр маш зөөлөн тийм бүр ингээд тэр дэгдээх нь өдр өндөгнүүдэд хагалчих вэ тэднээс эгэнтэйч хүү гэсэн тэр нэг маш болгоомжтой тийм зөөлөн байдлаар тэр өөрн дотор ингээд зог гуцаал нас цаашаа ингээд нисэл ингээд байхгүй оо яг ингэж одоо шоу одоо өөрийнх нь дэгдээхийг өсөвдөг мэт бусдыг ингээд асар цайрлаад ярьж байгаа хүн бол яг юм болт гэж. Яг юм болт.
маш зөөлөн. Тэ мэ? Одоо тэр хүний хэлж байгаа үг нь гараж байгаа үйлдэл нь хүртэл маш одоо номхон нөлгөөн зөөлөн, маш сайхан тэ харц нь хүртэл амар амгалан тайван болж байна. Тэгээ бусдад одоо бусдтай ярьж байгаа яриа нь хүртэл бусдад гараж байгаа тэр хандлага нь хүртэл тийм сайхан бусдад тийм дулаан зөөлөн дулаан мэтрэн төрүүлдэг. Тийм болтгоо гэж. За насрахгүй асрал хайрын сэтгэл бий болохоор хүн бол одоо юм шуу дэгдэгхийн үүрэн дотор дэгдэгхийн тэжиж байгаа мэт. Оо тийм одоо байдалтай борж эхэлт юм аа гэж. За тэгээ өнөөдөр юугаа энэ нүргээд өндөрлөё гэж бодож байна. Тэгээ дараа асархуй одоо дараад нь болоход энергийн сэтгэлийг хэрхэн дуруулдаг юм бэ? Энергийн сэтгэл төрхөөр одоо хүн ямар болдог вэ гэж за тэр тал дээр гарах байх. За энэс хойш ингээд нөгөө бас үдин 37 гараа болчихсон дандаа ингээд бусдыг энерж чарлах хэрхэн яаж энерж чарлах вэ? За тэгэл бусдаас одоо зовлон бэрхшээл ирэхэд тэр зовлон бэрхшээлийг хэрхэн яаж өөртөө зовлон болгож буулгаж авахгүй байх вэ? Хэрхэн яаж өөрөө бусдаас ирж байгаа зовлон бэрхшээлийг за бусдаас ирээгүй маяг гэхэд амьдрал тохиолдож байгаа янз бүрийн юм хэцүү бэрхшээлтэй тохиолдож хэрхэн яаж одоо өөртөө хэцүү хүнд байдлаар хүлээж авахгүй болж өгвөл одоо амар амгалан амар амгалан болгож бүр цаашлуул харин бүр гээгэрэл нирваны зам мөр болгож авах уу гэдэг. За тийм ойлголтууд энэс хойш ер нь их гарч явах байх. За тэгээд нүрээд анхаарал төвлөрсөн сүн бохомстой баярлаа. Миний яриа сонсогдож байна уу? Аа байна байна. За ламда баярлаа. Дараа 7 өдрийн 3 дахь өдөр уулзъя. Асуулт өнтер явах юм байна уу? За тэгээд баярлаа. Асуулт байвал манайх гараа өргөд ганц хоёр асуулт авъя. Тэгээд лам ман зөндөө сайхан дэлгэр тайлбарлалаа баярлалаа. За ингээ асуулт байхгүй юм шиг байна. Тэгээд энэ бичлэг хийж байгаа болохоор бас сонсох нөхөө сонсох боломжтой болсон болохоор асуулт байхгүй байх шиг байна. Баярлалаа. Ингээ дараа 7 өдрийн 5 гарагта эргээд уулзцгаая. За ингээд өрөөгөө жаргаая. Баярлалаа.